амжилт хаанаас ихтэй вэ гэж байна тий. Тэгэхээр өдөр айцтай өдөртэй энэ талаар жоо ярьчих гэж байна. Баг цэрэг бүхэнтэй ажилтдаг байхгүй юу? Тэгээ ганцхан юм тэндээс харсан. Тэр нь айц. Юунаас айдаг вэ? Одоо айц байна гэдэг нь угаасаа ирвэл. За одоо ингээд гүнзгий хамгаараа амжуул авсныхаа дараа зөв мэдэн цаа. Нэг нь одоогийн та, нөгөө талд нь бидний амжилттай байгаа хүн. Та нарын хийж байгаа зүйл бөө өдөрчтэй баяр баясгалантай нийгэм чинь үнэ тохирсон. Би яагаад араад байгаа юм? Мэдлэггүй байгаа юм уу? Өөр шалтгаан байна уу? Одоо нэг юм хийчихсэн чинь аа чи мэдтгүй. Хийж чадахгүй гэж хэлчихсэн. Би ч гэж яваад тийм ээ л түүнийхээ орон шууд зогсоогоод би яаж чадахгүй чи яагаад намайг хэлсэн? Тэгээ миний мэдлэг энэ олж авах юу вэ? Өөрөөсөө асуухад тэр айц шүлтээр барих өөрөөр ажиллаж байна. Тэр ерөөсөө төсөөллөөр хүн айдаг юм байна. Тэгэхээр хүн эмоцны контролт нь бидний хамгийн хэцүү юм лээ. Тэгэхээр нөгөө бидний дандаа ярьдаг өөрөө өөрсдөө төлөө үзүүлсэн яа.